Ахийн ээж нь болохоор миний аав ихч ээлүү гэж бид нар бол арай хамгийн ойр өссөн хамгийн ойр байдаг болохоор бид надад бид нар бол хамгийн ойр ээлүү гэсэн. За энэ бас сайх өгөөл хэрэгэд бол за Батэр бол муу талигаарч мэнэ хүнд их тосрох уу хамгийн гол хүнд айгүй яг үнэн сэтгэлээс айх тусалдаг яг тиймэрхүү л энэ мундаг ер нь авьяастай ухаантай Юмиг тий юмиг их сэтгэн ер нь тэгээд юм юмд бол их авьяастай байсуу. Тэгэл усандаа ер нь тэгээд юм зохион байгуулахдаа ер нь уралдаан тэмцээн тий хүмүүсийг ив нэгдэлтэй байлгахын тулд юу хийх вэ? Англи хэлний курс мөрс ер нь хийхгүй юм байдаг. Бүхэл монголчууд бүгдэнд нь тусч бүгдэнд нь замын зааж ямар сайн дэ загалзан мэсэ эцэг гэж нэртэй байлаа шүү дээ. Танилц чигсэн төх анх 1900 97 онд би анх ирсэн цагаас хойш ерөнхийдөө Батбаяр гэдэг хүний талаар бол сонсогддог байсан. Аа нэг 2000-аад он хавцаа Батбаяртайгаа нэг өөр юм бэр уулзч удаан гэж ойрхон танилцчихсэн. Аа хамгийн анх 2005 оны 11 сарын 26-нд анхны намрын баяр зохион байгуулна гэсэн зар яваад тэгээд би дөнгөж ирчээ ойдлын үйлдвэрт ажиллаж исэн чинь зар яваад тэгээд тэр зарын дагуу энэ Чехт байгаа залуучууд, аяг олон залуучууд, 200-300 залуучууд Павличко бороо дотор цугласан байхгүй юу? За тэгсэн чинь нэг юм Япон, Чех, тэгээ Монгол залуу ингээд нэг юм митингийн танхимд англиар нэг англиар яриал, нэг чехээр яриал, аяг мундаг нэг Монгол залуу шууд ингээд энэ чехтэйгээ ар чехээр орчуулга хийгээл, англи нөгөө дарагтайгаа англиар орчуулга хийгээл. Тэгэл өө ямар талаг залуу вэ гэл бодоол. Тэгээд тэнд байгаа хүн болгонтой ярьж гар арайл танилцаал намайг Батбаяр гэдэг гээд тэгж анх танилцчихсэн. Анх яг ажиллаж эхэлчихсэн үе бол ерөнхийдөө 2002-2003 он хэвцээ юм уу та. Манай Батбаяр маань өөрөө бусдад мэдээлэл түгээе гэдэг журмаар бас нэг юм тийм ажил хийдэг байсан. Тэгээд тэр үгээрээ нэг Хавлишгэ бороо дотоос нэг сонин хэвлэж гаргаж ирсэн. Сондор нэртэй сони хэвлэж гаргаж ирсэн. Тэгээд тэр хэвцээ битээр нэг таарлачаал надад хэлжсэн. За хүү минь сонин зар шүү. Бусдад мэдээлэл түгэн. А тэр сонин дээрээ болохоор ажлын зар, бичвэрэм таана ажил байна. Одоо юу гэдгийг бичвэрэм таана өгч болдог. Тухай юу хийж болох вэ? Хэн юу хийсэн гэсэн юм тодорхой хэмжээний мэдээллүүдийг ингээд тавьдаг байсан. Тэгээ тэр цаг үеэс эхлээл хамтарч ерөнхийдөө бие биенээгээ жоохон ойрхон байсан юм уу та. Тэгээд ингээд хэрэгжихий бороод татад одоо анх удаа ирэхэд 2002 онд л ирсэн. Тэгээ намайг тавсч явж байсан. А энэ хүн бол урд нь ирдсэн байсан. Найз нөхөд байсан эднер чинь. Бид нар ингээд нэг гол юм тахлаач нь спортын тал. За ингээд ирж байгаа хүмүүстэй ингээд сайхан за ингэдгий шүү, тэгдгий шүү гэж одоо амьдрал ахаг нь аюух. За зүүлж одоо тэгж өгч өсөн. Тэгээ яг сайхан найз байгаа ингээд дурсаал, дүүгээ дурсаал одоо эднер ингээд сайхан байж байна. Тэгээ хойш оштихоо дүүнөрт ингээ хэлэхэд хамгийн түрүүнд энэ чинь нэг нөө уурсах хөлсийг ял дүнлээ гэд нэг юм өрөөтэй байсан. Бүх тэмцээн уралдаанд барагт орж исэн. Тэгээд хамгийн сайхан юм нь одоо хүмүүсийг аюух юм нэгтэлтэй болгодог.
хамт олонтой ив нэгдэлтэй гэдэг чинь л одоо ингээл за одоо энэ бараанд чинь бид нэрийг байх чинь одоо ингээл 4-500 гаад хүн байсан. Жилийн баяр юм. Жилийн баяр болдог намрын болдог. Баяр одоо хоёр хотын хооронд тэмцээн зохиодог байсан. Тэр одоо тэгээс айгүй ив нэгдэлтэй айгүй гоё зохион байгуулалт ордог байсан бид нэг хүний доор нэг хүний үгэн доор хамт олон гэж юу гэдгийг нэг зангидсан гар шиг ийм сайхан хүмүүс л байсан. Одоо талигач бат ирч хамгийн их том тус олж исэн гэж бодож авдаг байхгүй. Яагаад гэвэл тэр чин ирчээд нийтийн байранд амьдарч исэн. Хоёр охин авчир гэхээр гэр бүлийн байранд заавал хүүхд орж ийш хүүхдээ авчир гэд. Тэгээ битэр бат ир хэлсэн чи бат ир битэр туслаад энэ дээдлийн хусаоо гэд орионд дөрөв өрөө байр олж гэд манай хоёр хүүхдийн бичиг баримтыг бүрдүүлээд тэгээ бүр авчирч өгч исэн. Хамгийн манай гэр бүлийг болоо нэг ясанда нэгтгэж өгсөн юм байхгүй. Их том тусалж исэн бат ир битэр. За за өнөөдөр энэ Батбаярхаа энэ гэгэн сайхан дурсамжийг сэргээд дурсаж байгаа та маш их баяртай байна. За энэ хүний энэ хүнтэй бол би анх 2006 онд танилцсаж намайг үйлдвэртэй авч байла. Тэгээд энэ хүнтэй чи ер нь нэлээ олон жил нөхөрлөж ах шиг нь ер нь Монгол хүний тухай, Монгол хүний мөн чанарын тухай ер нь төгөн өн гадаад орн төгөн дэлгэрүүлэх тал дээр би ер нь их сайжилсан гэж боддгийн. Тэгээ яг зүгээр манай Батбаярхын нэг гол чанар нь заа гэсэн бол яагүй. А чадах юм заа гэсэн бол яагүй. Тэгж л хэлдэг үү. Чадахгүй бол чадахгүй л гэж хэлдэг. Тэрэнд нь их тэр нь их над их таалагддаг байсан. Талгач өөрөө бас орчуулагч шүүх орчуулагчтай. Тэгээд ажлын шиг мөн хоёлоо ерөнхийдөө бол танилцсан. Яг оноо мэдхгүй нь 2010-аад онд хаада тэрүүлж танилцчихсан. Тэрнээс өмнө болохоор утас нуцаар те хоорондоо холболтоод орчуулган дээр ийм юм байна, ийм өөрчлөлт гарцсан байна, аль нь зөв үү зөвлөгөө авих бинт өгдөг гэсэн яг нүүр нүрээ бол 10 хүнд харсан баг гэж санджин. Маш сэргэлэн цаваа зохион байгуулах тал дээр айгүй мундаг. Тэгэд бас найргаанч их найзрах бас тусдаг. Их хүнд их тусч хүн байсан да. Бас ер нь хүнд их тусрах уу? Ер нь л хүнд цаа гэвэл яг тэр юмаа биелүүлдэг бас. Бид нар тэг найз нөхд байсан болохоос тэр юм уу? Ер нь ямар сайн уу? Бүх юмд ингээл тусалдаг энгийн тийм яг стат нэг яг цаг минут бол яс барьдаг тийм сайн чанартай муу тал гэвэл яг ер нь биднэрт нэг тийм найзууд байсан болохоор ер нь л тийм муу гэх юм байхгүй байсан та уулна. Тэгээ одоо найз маань одоо миний одоо том охины хормынх нь орчуулагчаар одоо өшөө тийм гэрчээр ингэж орж бид нарт бас тусалж ирсэн одоо юм хавлижгийн бороод хотын одоо захиргаанд гэх юм тэр гэр бүл баталдаг юмд бол одоо манай охины юг орч албан ёсны орчуулагч аарн яа гэрчээр нь одоо ажиллаж ирсэн одоо орчуулж тусалж ирсэн тий бас тэр чинь найз нөхдийн өрөөнд орчуулагчийн тий үн мөнгө авахгүйгээр өөрийнхөө бүр ингээд сэтгэлээрээ тосолсон тийм утсаар одоо ингээл хэлэхэд л ерөөсөө ой өстой окей ерөөсөө л тэдний өдөр баг энд өөрөө тэр юу мөөг энд баг ярьж өгсөн бохоо тэр тэгж тосолж исэн бас хамгийн анх бороодод ирээд нөгөө танилцуулдаг байхгүй өөрсдөө за мегагийн дүнэр босороо гэл ингээл амар босгож байгаа танилцуулж исэн тэгэд хараа амар ой тогтолцсон. Тэгэд анх тэгэд танилцуулсан хэрнээ дараа нь ингээд дайрлахаа чи тийм сургалт өгсөн те тэр тэгээ бүр амар хүн болгоныг мэддэг байхгүй ой тогтолт маш сайтай. Агаар 2006 онд бидрийн Бутаба үйлдвэрч анх ер нь нэгдэд удаагүйсэн. Тэгээд ирж анх танилцчихлаа. Батбаяр хүчээд яг өөрсдийнхөө
спортынхоо яг багийг бүрдүүлж хийж исэн. Тэгээд одоо гаднаас ямар нэгэн ажилчид авлаа гэхэд дандаа л тоглодгоо, спортын ямар нэгэн төрлөөр тоглодгож асуудаг байсан. А тэгтэн би бол гэж хэлсэн. Болиор тоглодгоо гэдэг анх танилцж орж ирсэн тий. Тэгээд л гисэндээ. Яг тэр үе чинь 2006 байна уу 7 битэр ирээд удаа гэсэн би он сарын оны сайн мэдэхгүй. Тэгэхэд ер нь өөр хотууд өөр олон газар монголчууд аваад тэгэхэд өөр хотууд ер нь тэгж явж байгаагүй. Бид нар автобустаага тэгэд одоо яг ингээд Итали руу явна. Италийн Венец ороод тэгээд Инсбург, Сальцбург орж явах буцаад тэгээд энэ аялал бол маш гоё аялал байсан. За ер нь бол хамгийн анх хаврын баяр дээр харж байсан. Тэгээд бүр их ойрхон уулзсан маань болохоор 2002 үлээ 2003 онд Авлиско Брод хотын Плясийн ойлчид Итали руу аялахаар боллоо гэд бүртгэжсэн. Тэгтэн очиж бүртгүүлэхэд манай хотын Даваа баяр би Батбаяр ах бид гурав эрэгтэй бусд нь бараг дандаа хүүхнүүд байсан. Тэгээд Италийн визэнд орсон чинь Италийн консул материал хүлээж аваад ийм олон хүүхнүүдийг Италид үзчих гэсэн. Гэхдээ гайхчихсэн. Юу та нар гайхчихсан. Италид бүхэл хүмүүс очиж амархыг хүсдэг, амардаг гэсэн чинь танахан цалин багта тэгээд хүүсийн хувьд юм тэнцвэргүй сонин групп орж ирж виз мэдүүлж байгаа учраас татгалзаж байна гэж хэлж ийлээ. Тэгээ нөгөө бүгдэрэл Италид очиж 7 эрэг төр гоё юм гэл готлогцсан хүртэл бэлдээд виз гарах үгүй огт мэдхгүй. Тэгэд чинь нөгөө яг Шенгений бүсэд чех ороогүй бүгд виз мэдүүлдэг ихэнх нь л хар томгодралдаг байх үед хамгийн анх Шенгений визэнд тэгж орж ирсэн. Багийн ахтайгаа яг бодоход дунд сургуулаа төгсөөд 20 жил өмнөс танилцсан. 20 жил болчихжээ. За хамгийн сүүлд гэх юм бол бид хоёр нэг орчуулган дээр цуг ортгоо. Тэгээд тухайн хүн нэг бас нэг айтахан нөхцөл байдлаас гаргачих талаар юм яриулах болтго. Тэгээд хоорондоо ярилцж байгаа за юмш байсан ороод тэгж ярих шүү гэж ярьчаад хоорондоо ярих болсон чи нөгөө юм ярьдгөө. Тэгээд чи юу ч хамаагүй миний өмнөөс яриад та гэсэн чи толгондод байна хаа. За чи нөгөө шүлэг уншаад гэр нөгөөдг нь уянгалуулаад тэгсэн чи нөгөө байц чи зүгөө маань ямар сайхан уянгалж ярьдаг хүн бэ. Нэг тийм болж ирсэн. Ер нь маань нөгөө гадарсан та сүлд. Айгуу тийм алей марцсан хошин тийм шар бүрээс яг ингээл өнгөрөх орондоо хүртэл хүний инээлгээ ч юм уу хөгжөөгөл гарчдаг. Яг тэр тухайн үед л одоогоор яг тэр нэг сотон тийм гэсэн. Зүгээр бид нэг буусаар ингээл автобусаар аялалд явж байхдаа хүртэл тийм нэг тэр автобус дүүрэн байгаа хүмүүс шиг нэг гоё олон нийтээр нь гоё энэ аваал явчтай. Тэгэл буугаал яг ингээл автобуснаас буугаал хажуутаас ингээл цэцэг төгөл их нэртэ өгөхөд вау тэр үед надад тэгээ аюу гайсан мэдчихсэн. Тэгэл оо энэ хараа ямар гоё цэцэг мэй гэл яг ингээ гоё цэцгийн батлаа өгч авах шиг өгдөг аюу нарийн мэдрэмжтэй тэр нь. Tak jsme spolu dojeli do toho, do té vesnice, kde jsme se věnovali praxi. On šel po své praxi a potom ve škole začal jako na mě čekat a vždycky ahoj. A tak jsme začali si vyprávět, protože já jsem chodila na angličtinu a jeho to zajímalo, kam chodím a co se tam učím. Tak přes tu angličtinu, tak jsme se začali učit jako angličtinu spolu, protože já jsem jezdila na jazykový kurz a on se učil jako samouk z té knížky. No. No, tak takhle jsme začali povídat. A protože já jsem měla vždycky jako část mojí rodiny žila ve Spojených státech, tak jsem vždycky četla o indiánech a o lidech jako přírodních, tak mě zajímalo vyprávění o Mongolsku, nebo tak jsme si povídali. První dárek bylo skleněné těžítko.
asi k rybníkům jsme šli za Světlou nad Sázavou, jsou tři rybníky a tam všichni chodí, všichni ty studenti a učňové chodí k rybníkům. Tak i my jsme chodili k rybníkům, tak nejspíš první rande bylo k rybníku. Та талигач бол одоо энэ утасны сүлжээ мүлжээ одоо бид нар анх ирээд юу ч ямар ч утас мутс байхгүй тэгээд монголчууд ч одоо тэр энэ юу л мод биш ээ фотофон байдаг биш ээ ай өөрийнх нь нэс мон нэтси чинь одоо анх санаас хэлсэн юм чи бат хоёр шүү дээ тэгээд юу яагаад бид ч одоо бүгдээрээ утастай ерөөсөө тэг чи маш бага мөнгөөр ярьдаг ер нь тэгэл жордонд орсон ч нөхдүүд мөнгөний утсан залгаатай тийм л болоо үйлчлэгтэй ирсэн баггүй хамгийн давуу тал нь хаач явсан барьдаг тэр өрөн мөнгө үйлчлэгтэй ирсэн бол айгүй давуу талтай ирсэн баггүй анх ч одоо бид нар чинь ингээл герман мерман руу явах чинь нөгөө юу байхгүй GPS гэж юм байхгүй тэгэл болохоо юу талигаас ургуул залгаж асуу шүү дээ одоо ингээдтэй ийм газар явж ин яаж явах вэ одоо хөдөлдөг байсан бисэж тол ирэх Бидний хувьд бол бидрийг маш зөв зам залж гисэн чи Батбаяр байгаа байхгүй. Ирээд юугаач мэдэхгүй, яахаач мэдэхгүй гэж. За тэрийгэ тэгдэг, энийгэ тэгдэг ингээл тэг заадаг бидрийг маш их сургаж зөв хамт олон болгосон чи Батбаяр л байгаа байхгүй. А 2009 онд бидний дөрөв нөхөр нийлж одоо энд маннет гэдэг сүлжээг анх үүсгэн байгуулъя гэсэн санаа гарч ирээд тэгээд хамтраад үүсгэн байгуулад одоо ингээд одоо хүртэл явж байна. Үүнд болохоор Гэрэлтод, Баяраа, Минибэй, Батбаяр гэсэн нэг бүрэлдэхүүнтэйгээр анх үүсгэн байгуулагдчихсан 2009 онд. Тэр цагаас хойш үйл ажиллагаа бол нэлээд сайн өргөн цар хүрээтэй явсан. Гол юм нь болохоор ерөнхийдөө Батбаяр гэдэг хүмүүс маань олны танил бусдад ямиг тайлбарлаж ойлгуулж энийг ингээд чааш ингээд өргөжүүлэхийн тулд нэгэн их том ажил хийсэн. Хаач очисон дандаа танилттай байдаг. Хаач очисон ерөнхийдөө нэг юм мэдээлэл хүн сайн өргөж чаддаг. Хавдшгүй брод монголчуудын холбоо маань 2008 оноос 2011 он хүртэл үйл ажиллагаа явуулад 11 оноос өнөөдөр хүртэл чек устдах монголчуудын холбоо гэдэг төрийн бус байгууллага статустай үйл ажиллагаа явуулж ирж байгаа. Бид зөв анхаарал өгсөн бас санс өгөхгүй. Тэгээ ямар ч гэсэн Мэрэгсав хөрмян гаунс бүтээхгүй байгаад зүйл байна. Дагад дэвэл би өөрө бас бид зөрөлтэй гэж хэлж байна. Нэг зөв чех аа бидэрт зөвлөө монгол Монгол секретс параг миний фрейдэр хэрэг юм гэдэг нь ч байхгүй. А бадбай бас юм цан байвс. Бадбай бас хөөс. Монгол хүч гэсэн шеф аф гайтэс мустон үхэт дөрөс син байн бас нэг үчүүд юм тоо ши фильм хийсэн гэж би бедэч дэч байн. Вэн мян га долонт бадбай ро Habit Murodok Mongol in Solbo by themselves, Balabi customer fleet, the system, as we got revised in Molonga, Habit people with similar features, many Larry Bussolson, Tony Gerbury Grip aside, the Mutter Saint Reynolds and Tony Fubri Burg, Vagasa, with the Tran, the Gert as Untertreisen, Untertreisen. Монгол фолшеф бас үтэж байсан. Тэгээд Хоймянга даламант мингүүчүүдний фолбол байг болосод тэр монголчүүдний фолбол бас манай мангүнган нэг мэлэгийн фамтолны гишумс. Бэт бас нүник монголчүүдийн тулар бихүнс висний хэсэ овдохүр бэлби өндөр өнөлчрайн. Намаг жолооч жолооч хийгээ. Тэгэхэд би нөгөө жолоо барихаас амар хайдаг хүн байсан байхгүй. Тэгээ нөгөө манай нөхөр ч гэсэн за чимэн жолооч бол чадахгүй ээ. Зүгээр л мөрөөрөө байж яа гэд. Тэгэнт яг урам өгсөн хүн мань Батбаяр хойдог. Тэгээд нэг удаа ингээд битээр ажиллаад тарахад гарч явж байхад нэг тахир дутуу хүн ингээд машинаас гарч ирсэн нөгөө машин унчаад тэг гарч ирчихсэн байхгүй. Тэгээд ойё чи энийг хар та. Тахир дутуу хүн ч гэсэн нөгөө хүсэл байвал бүгдийг чаддтай юм аа. Тийм учраас миний дүү одоо залуу хүн юм чинь Одоо машин байж сурах нь чамд аюу ашигтай. Тийм учраас чи энэ хүнээс урам аваад ингээд машин байж сураа гэдэг анх надад машин барихыг зааж өгчээс байхгүй. Тэгээ би одоо бол ингээд
машиныг маш сайн байрдаг. Тэгээд тэр зүйл нь одоо хүртэл ингээд бодогддог байхгүй. Би тэгээд одоо ингээд машин байр чадахгүй байна. Би эсвэл машин байр чадахгүй гэсэн олон бүсгүүчүүдтэй тахир тутан хүн ч гэсэн зориг одоо тий урам зориг байх юм бол бүгдийг хийж чаддаг. Бид нар ирүүл сарууд байж яагаад та нар чадахгүй гэж чадна штэ гэдэг энэ үг нь одоо хүртэл би хүмүүс хэлж бас урам зориг өгч явдагтай бас талархдаг. Тэгэл тэр болгон дээр нь бас тэр хүний бас нөгөө дурсамж бас сэтэрч байдаг. Тэгээд ийм л бас нэг аавын оронд аа ахын оронд ахвалж исэн юм гом байна. Хүний газар хүний нутагт бид нар төшөөд авахгүй байхгүй байхад үнэхээр надад бол аавын минь оронд аав, ээжийн минь оронд ээж, ахын минь оронд ахвалж исэн хүн учраас үнэхээр талархаж явдаг да. Би анх Потошин гэд өрүүлийн үлдэт ирсээс Батхоёрох айнгалт үсэн тэгээд нэг хаврын баяраар ороод өгч гэл залуу хта сакс тоглолт байсан тэгээд талигач та тэгээд л анх танилцсан да тэгээд ах маань ирэл байр маар бэлтдсэн тэгээд манай анхны бүх 5 он төрсөн тэгээд талигач маань бүгдэнд нь л тосолоо шуур юм одоо анх энэ фотобо өдөр чинь 4 он байгуулагдаад 5 онд чинь Батхоёрох мастраар ирж ирсэн одоо энэ одоо юу гэдэг юм би чи 2006 онд Чехэд ирээд тэгэл хаанх тэр хүнийг хараад Чехэр ирж яхран за энэ хамгийн түрүүнд энэ хүн Чехэл сураад гэх юм бол чамд одоо чи өөрөө юм юм хийдэг одоо тийм хүн учраас аяа их үтхэмтэй байдгээд ер нь хамгийн ихэл тэгэл нөгөө усын уг бол ясын даг гэдэг шиг тэгэл хил хамгийн их шамдас орсон да тэг хамгийн хөвгөлтэй юм чи яах одоо энэ нэг эсрэгэр юм болсон л да. Яга тэгэхээр энэ хүн чи өөрөө орчуулагч. Тэгээ би чи одоо 6 онд ирсэн чи 11 13 оны үед ч юм уу. Нэг удаа над руу утсаар ирээд надаас эсэргээр орчуулах хийлгсэн. Тэр одоо яг юу гэж л дээ. Яга тэгэхээр тэр одоо моторын дотор одоо юу гэдгийг Монголоор нэг чэгээр хүн асуугаад өөрөө Монгол хэл рүү орчуулах гэхээр нөгөө техникийн хил баахгүй. Тэгээ тэр л хийгүү дурсамжтай. Тэгээ нэгдгээр эргээд харахад айгүй бахархалтай юм шиг санагдсан. Ягаад гэвэл өөрөө тэр хүн одоо зааварлж одоо юу гэдэг нь заар сургаад зөвлөгөө өгөө явж исэн өргөө иргэд надаас юм асуухлаар айгүй урам зориг өгсөн. Тэгээ одоо би чи чехэд ч одоо 17 жил байлна гэдэг чинь одоо ер нь хүн миний сэтгэл анх юу ямар сэтгэл үлдээсэн яг тэр хүний юугаар л явж ирэх нь гэсэн Google дээр энэ хүнд бол одоо баярлаа гэж хэл. Ирээд хүн хүн өсөж төлтөж явж ирсэн. Өрөнд тавилгатай. Тэгээ авчирч аваад яг тэгэл нь сэндэ гэртэ байрлуулсан л би олголож явах үед яг л нэг Монголтай гомсох санагдал тэр тухайн үед хүн болсон ирээд биднэр хүртэл ингээл баярлал баясаал эднэр чим гэрээ барьсан аснаас хойш биднэрт бүр айгүй өв саялдаа хэн бас бүхэн ус орнуудаас илүү ингээд өөрийн гэрээ гэрт энд байгаа гэж бодохоор бүр айгүй бүр ойр айгүй гоёисэн. Хамгийн гол нь энэ чинь заяо энд нөгөө монголчууд хүний газар те би винэ гэдэг монголчуудыг аюул сайн нэгтгэж өгсөн бороотынх нэг би винэ аюул гой холбож нэгтгэж өгсөн байхгүй юу энэ хамт олон гэдэг те хүний газар би винэ яаж би винэ тусалх уу те би винэ яаж дэмжих үү гэдгийг аюул сайн ойлгож өгсөн нэгтгэж өгсөн энэ бороод гэдэг юуны монголчуудыг бол хоёр автобустай очиод бүгд одоо бидний энэ зүүж байгаа энэ квас төшөгийн юм квасны бүдээс хаанаас нь чарсан бороотой хин гэж тань. Тэгээ эн чинь юу харуулж байна гэхээр одоо бусад газрууд их чинь ирээл бас тэр олон хүмүүстээ сайн томоотой биш. Тэгэхэд манай бороотой хин энийг зүрх нэрээ эн чинь ямар ч үед бороотой хин маш сайхан тэмцээнд оролцдог юм бэ. Зөвхөн тэмцээний уралдаан тамирчдаас гадна балиа шиг нь яаж гоё бие авч явж гинэ. Тэ. Батэрч нэгсэндээ бид соёл сургаж байгаа хөөх. Альва нэг уралдаан тэмцээнд орохдоо зөвхөн тэнд очиод одоорилж гхаараа ч юм уу те ингээд нэг бөөгнөрө ингээд тэхгүй тэмцээн болно бүр тийм сэтгэл зүрэхтэй тэгэж удирдна гэж юу байх одоо би боддог байхгүй
бид нар зөвхөн тоглох үүрэгтэй байлаа шиг бүх юм бэлэн байна. Хоолын үлсийн одоо дундаа бас бүгд бэлэн байж байна. Тэгэл хаанаас нь ч харсан хэрвээ энэ угаасгийн зүчид ямар нэгэн хэрэг төвөг тарэх юм тиймээс бас нэг уужидаг асуудал ч юм байж болох тийм баг байхгүй. Тэгэж хараал тань хань шүү дээ. Тэгэд нэг гэсэн доо эн чинь манай хот те бид нар одоо ингэж гоё урдтан тэмцээндээ оролцож байна. Ингэж гоё байлаа үлгэр жишээ бусад одоо чэгт амьдарч байгаа монголчуудаа бас соёл төгөөч тэн чинь. Тэгээ 2005-6 онд өнөөдөр хоёр найзыгаа ажлаас нь халагдахад тэр чинь нэг 24 цагийн дотор дараагийн ажлыг болохгүй бол виз өгнө гэдэг үйсэн. Яг тэр үед фото бүхэн авч эхлээд эргэтэй хүмүүс аваад Батбаарих нөгөө тамирчид цуглуулж ирсэн. Зэрийн сонсоод Батбаарихт уцаар ирсэн чинь танаа хоёр нэгсэн тоглолтх юм уу? Тоглолт юм аа тоглолтх юм гэж. Тэгээд хоёр нэгсээ авчирч уруулсан чинь дараа нь уцаар залгсан. Энэ хоёр чинь заалан тоглохгүй шүү дээ гэдэг. Танда тэмэрчин цуглуулчихсан болохоор тэд дөрөгдсөн юм байлгүй дээ гэж энийг дөнгөрчээсэн тийм. За яг дурсыг гэдэг ингээд найзгаа юм хэм бол ер нь альч талаасаа харсан мундаг манлалч байсан. Гүндүүг нэг сайхан, устд нэг сайн цуглуул цуглоод хэлэх үгээ хатуух хэлчдэг. Тэмэл залуу байсан да. Аа энэ хүн би одоо энэ хүнийг бол нөгөө гэр бүл бүхэл бүтэн амьдрал те бүх юм ин одоо ингээд аягүй сайн мэдээд л байна л да. Ягаад тэгэхээр гэр бүлтэй нөх ойр дотн байна. Тэгэхээр энэ хүн бол ерөөсөө монголчууд гүүгээр амьдарч чадахгүй монгол зүрх зорготой монголоороо үлдсэн ерөөсөө л бүх амьдралаа л монголчуудын сайн сайхны төлөө зориулсан ер нь л тэгэл нэг юм монгол хүн байсан л гэж хэлэх юм байна. Шинжлэмэн байж чаддаг. Ямар ч одоо асуудал гарахад одоо би одоо эмхтэй хүн ингээд заримдаа хямрал жоохон ингээд бачимдал юм ярьдаг ч юм хилдэг ч юм одоо ажлын талаар өгөлдөг ч юм уу те тэгэхэд хэзээж хүний өөдөөс нэг тийм бүтүлэг үг хилдэг ч юм уу те тийм юм ерөөсөө байгаагүй маш хүлээцтэй хүнийг сонсож чаддаг дээрэс нь ямар ч хүнийг ста хар бор шар цагаан эсвэл сайн муу өгшин залуу ч гэдэг юм уу таньдаг таньдгүй гэдэг ямар нэг ямар англидгүй хүнтэй яг хүн шиг харьцдаг нь Батбаараас маш одоо сэтгэлд үлдсэн авууштай мундаг хүнлэг чанар юм болов гэж боддгий ш. За хоолол юу гэсэн хүний хязгаар ялхурлан гадвархдаггүй. Бусдаа бүх хүний ажил төвшөнд харьцдаг. Бусдын хязээч наашин цааш нь юм гэж өдөөсөө хүний ялхурлдаггүй гадвархдаггүй. Таарсан бүх хүндээ сайхны бүсдэг зүвийг юмыг эерэг талаас нь хардаг. Дандаа тийм нэг бусдын төлөө байсан. Тийм болохоор эвтэй нартай байх, хамттай байх хүчтэй гэдгийг бүр өөстө зорилгоо болгосон хүсэл тэмүүлэн л байсан гэж бодлоо. Эхлээд өрөөлхөн зөөлхөн хүн байсан санагдчих надад. Тэгээд миний нэг анзаарсан юм болохоор нөгөө хүний газар гадны хүнтэй суудсан тэр нь бас хэцүү байдаг байсан байж магадгүй гэж зүгээр надад бодогддог юм л та. Хашаанда гэр барьчаад гэртээ сууж яхад нэг буруутай өдөр өчхөд тэгээд галт түлчсэн ганцаараа сууж яхад ийг санагдчихсэн. Тэгэд дээрээс тусаал тусаадах юм. Энийг тусахгүй болгож болтгоо гэж ярьжсэн. Дараа нь хотынхын цуглаа тэр шилэн хаалтыг хийцсэн байсан. Тэр сайхан инээмсэгл. Яаж ч байсан ажилтгтэй байсан, ядарч байсан хуржаар инээмсэглдэг ерөөсөө. Аюулгүй сайхан инээмсэглж хүнийг одоо ажлын бүтээж өгдөг тийм их шургу хөдөлмөрч юм байсан шүү дээ. Тэрөөгөө би хүнэлж бахархдаг найзгаа ер нь хинтчээс ялгаагүй туслана. Тэр ах зах эмэгтэй эрэгтэй хамаагүй монгол хүн бол туслах ёстой гэсэн тийм зохилох зүрхтэй хүн байсан байхгүй. Тэгэл тэрийг хүнэлж авдаг байлаа хана. Сайхан хамттай байсаа.
айгүй сонь гэд итгэж өгөхгүй жагаа чим шиг гэд нэг сонь би өөрөө ингээд нэг байхгүй болсон чим шигтэй ерөөсөө гэд ямар ч мэдрэмж орж ирэхгүй айгүй сонь болд юм бэлээ. Юу ч ингээд толгоонд юм орж ирэхгүй ч юм уу бодогдохгүй ч юм айгүй сонь болд юм дээр тухайд. За тэгээ бид монголчуудаа одоо бидний төлөө хийсэн юм баярлаа гэж хэлэх үг багтахаар тийм сайхан бүгдийг хийсэн тийм үндэ. Тэгээ миний хувьд бол хамгийн сүлд уулз чадаагүй хэл чадаагүй нэг юм байгаа л да. Найзээ. Нэг хаврын байрын тэмцээний ирээд надтай уулзтаа нараа. Ярих юм зөндөө байна аа. Хийх юмч байна. Чи найзтайгаа нэг ирээд нэг уулз ойлоо ярих юм байна гэхэд би зав болохгүй явсаар агаад уулз чадаагүй зөв гөрсөд бод харамсдаг. Тухайн үедээ ирээд уулзаад юу ямар гэхдээ би өөрөө ч гэсэн бас жоо ажилтай тийм манай хүмүүс бас өсөлж байгаа ажил дийж тийш ажилтдаг толгоор бас амжилтгүй байсан. Ийм болно гэж хүн чи хэзээ гонь л харамсдаг юм байлээ. Тэрнээс бол тухайн үедээ хүн бодохгүй шүү дээ. Ийм болно гэж шинч ер нь төсөлдөг байна. Тийм учраас би тэрэн дээр л одоо бүртгэл харамсаж явдаг юм да. Арай л дийж явчихтээ гэж тийм. Арай л залуугаараа явчихтаа. Эндүү бол харамстай байгаа хэрэг арай л дийж одоо нөгөө би нүрдж байгааг би нөгөө хол олон жил ингээ нөгөө хол бородоос яваад ингээ 5-6 жил болсон юмсан болохоор нөгөө би нүрдж байгааг ерөөсөө мэдээгүй. Одоо нөгөө уцаар ингээ таая ярихт нь ингээд ойр зурын юм ярьчаад ингээд биеийн тэгж их дорд орсныг ерөөсөө мэдээгүй. Тэгээд нэг удаа над руу нэг залгаад оёо ахын чамтай нэг уулзмаар байна аа. Миний сүүлийн өдрүүд ч юм билүү гэд хэлэхт нь би тухайн үедээ бас ахаатай харьхуучаад над тэг ярьж энэ да гэж одоо тоог байхгүй. Тэгээд 7 өдрийн дараа муу мэдээ сонсохтой. Би амар харамсан байхгүй. Надаг намайг аюулыг сонсоод миний мэдээж хүний амьдралд сайн муу олон зүйл байгаа. Асуудал гарсан үе болгон дээр л нөгөө батаарх терэл би тэгчтэй ингчлээ гэж зөвлөмж одоо яриа миний бүхэл амьдралын яриаг сонсож надад зөвлөдөг байсан. Хамгийн сүүлийн удаа тэр нэг өөрийнх нь чин хүстэй яриаг сонсчихгүй яавда. Тэр үед нэг хүлээцтэй хандаад нэг үгийн сонсчихгүй яавда гэдэгт бас амар харамсдаг. Тэгээ өвчтэй байхад нэг удаа эргэж ирээгүүдээ бас харамсдаг. Тэр нь болохдоо нэг ковид гарсан. Тэгээ нөгөө бүх юм л нөгөө хязгаартай байсан. Тэгээд хайртайхтайгаа нэг сүүлийн өвчт нь нэг уулзчихгүй яавда гэл. Тэр үед нь л тэр өвчийг л бодохоор айгүй харамсч явдаг та. А зөвлөх хэлэх ярих юм бол маш байздаг байсан хэллгүй л яг харилцлагүй л яг орондоо. Гэхдээ найз минь арай л эрт явчлаа да. Өдөрт биднүүсийн дунд уулна. Өшөө зүйлийг хийгээд бүтээгээд манлаалаад явах. Тэр боломж энэ үний гарт байсан шүү гэж хэлмээр юм да. Одоогийн залуучууд мэдгүй бас буруудахын аргагүй мэдгүй байхын ч аргагүй тий. Сүүлийн хэсэгэн цаг хугацаанаас байсан хэдүүд нь дүгнж одоо харсан үснээр л шидэж байгаа хэрэг. Тэгээ яг л би хаан таруу ч юм уу нэг ганц нэг үрдцэн байх үеүүдээр нь л энэ ах яг ийм л хүн байна гэдэг ойлголт өгсөн байгаа. Тэгээд тэгэдэл хүмүүс энэ сайхан хийсэн бүтээсэн сайхан зүйлийг мэд байгаа нь үнээр амсл. Тэгээд нөгөө хүнд чинь хилж болох болохгүй эсвэл нөгөө яаж илэрхийлэх юм хэвчихгүй тийм дотоод юм байдаг л санагт олон дунд ганцаардсан юм шиг мэдрэмж зүгээр л төржэс гэхдээ магадгүй тиймч биш байх л та. Тэгээ ер нь монгол хүн гэдгээр бахархаж монгол хүн ерөөсөө бусдаас дороо биш дутуу биш гэдгийг л хаа газар харуулах гэж өвчс өөрөө улд чадчихл байсан л та. Тэгээ бусдаг тийм байгаасаа гэж боддог. Тэгээд тийм байх гэж хичээж явжсэн л санагддаг юм. Сул тал гэвэл бид нэр өөрсдөө сул тал нь болцсон. Тэр хүний хитрхийн нэг хувийн амьдрал гэж байхгүй болгоод бүр нийгмийн амьтан болгоод тэр бол бидний өөрсдийн маань сул тал байхгүй юу? Өдрч хүнгүү бид нэр хүнээр юм аялагч арх хөвтөг те. Тэгчээд өдр олгон бидний төрсэн хүүхдээ миний одоо бидний бүх арга хэмжээнд тэр хүнийг оролцоосоо гэж хүсэж нэгсэндээ тэр хүнийг ерөөсөөр бүр гэр бүлдээс нь холдуулсан. Тэр бол одоо бидний өөрсдийн маань бас яг буруу. Одоо тэр хүний сул тал бол бид нар өөрсдөө байхгүй юу? Тэр хүний давуу тал гэвэл маш их давуу тал байгаа. Тэгэхээр тэр бол би ганцаараа одоо энд нэг цаг ярьсан ч дуусахгүй. Тийм болохоор ерөөсөө л гэгээлэг эерэг.
тэгтэл сэтгэл зүрхэнд мөнхөрч одоо юу гэдгийг энгийн сайхан хэлдэгтэй байсан байна. Батэрхт бол одоо маш их баярлаа. Дахин дахин талархлаа гэж хэлмээр дээрэс нь бол хүмүүсийг өөр нь хүнийг өөр нь амьдт нь байхад баярлаа гэдэг үгийг одоо маш сайн хэлж явах ёстой гэж би бодчих. Яагаад гэхээр хизээ нэгэн цагт хожимдсан байдаг юм бэ? Өө тэр чи их хүнд байсан л та. Тэр чи ерөөсө өмнөх 7 хоногийнх нь өнгөрөхөөс 7 хоногийн өмнө уцаар ярьсан баг. И дараагийн 7 хоногийн хагсаанд дуулцгаая. Би ингээ хойч болмоч л да бүгдэнд нь хэллээ. Бөөнөрөө нэг уулзаж цаахан сууя, махцах шарын итэр гэд. За тгий тгий гэл яриад л ирэх 7 хоног. Тэгэл ерөөсөө 7 хоног юм шүү дээ. Тэгээд бид нар чинь за 5 дахьт өрөвдөхөд амраад 5 дахь гээд хагсаанд дуулцах гэж хатл. Дөрөвдхийнх нь оройор нь өнгөрлөө. Тэгэл ерөөсөө сонсоод бид хэд ч наашаа тавгаад ирсэн. Тийм огцон гинтийн хийж басан. Эвгүй л хэвэл. Яг тэр өнгөрөхөөс 4 хоногийн өмнө бүх хүн рүү залгаад тэгээд нөгөө бүх хүнтэй ингээ ярилцдаг хийсэн. Бүх хүн рүү уцтаж ярилцдаг хийсэн. Тэгээд өнгөрлөө гэхэд бол би бол айгүй харамссан юм байсан болохоороо унаа би Монгол явчмаар байна гэд 2 дугаар сард тэгж хэлжсэн байхгүй юу. Тэгээд найз өдрөө авцтай бүгдээрээ Батөрхайг нэг Монгол явуулчихъя. Тэгээд тэр үед нэг ковидын цаг хугацааш таарсан. Плед мэлэдний олдоцч баг байсан. Яг тэрэн дээр л хамгийн түрүү харамсах сэтгэл төрж ирсэн. Хийхгүй л ингээд дутуу санагдаад өөртөө батураад эсвэл бол нэг юм сонин юу яагаад гэсэн юм саналаад ч юм уу нэг хэцүү байгаад гэсэн ямар нэг юм би нэг хийх ёстой надад нэг үүрэг хариуцлах ч юм уу байгаа би ингээд зүгээр ингээд байж чадахгүй дээ гэдэг жоохон өөртөө гимшээд байсан. Тэгээд энэ бас ингээд цанглаа минь бас нэг таалагтаад байгаа юм шиг бас нэгдэлтэй юм байна. Миний ингэж хийж бүтээж чамдарч бүгдээрээ энэ сайхан түүхийг байсан түүхийг бүтэлцээ бүтээлцэж хийж байгаа гэдэг нь аюу таатай. Thank you.